Би жирэмсэн. Аа? Хэнээс? Аав нь гэж хэлчихээ. Чамд одоо амийн ухаан гэж юм байна уу? Би түрүү энэ байранд яаж толгой хоригчээ гэж бодож чинь чи. Тийм шүү дээ. Аа? Дээрээс нь өөрөөсөө би түрүү төлбөрийн асуудал. Тэгээд би яах юм? Чи одоо ямар сүртэй юм бэ? Энэ ямар цайчсан охин бэ? Энэ ямар тоглож болт юм? Чи зүгээр зүрх амраа нийт. Энэ найзаа. Чи зүгээр түргэн хугацаанд л аав гэд хэлчих л дээ. Бусдыг би өөрөө зохицуулчихнаа. Гуйж штэ. Үгүй энэ ямар цайчсан охин вэ? Чи зүгээр зүрх амраа мэдээ. Хүнд чи бас тоглож болох юм гэж байна, тоглож болохгүй юм гэж байна мэдээ. Чи зүгээр яг одоо манай өрөөнөөс гарч ир. Яг одоо гарч ир. Чимээгүй байж. Ухаан алдчих. Чи нэг уулгаас чинь айх юм. За. Найзаа. Би та гурвын байрны төлбөрийг зохицуулаад өгье л дөө. Чи яасан? Мөнгө өгч бүх юм болчихно гэж бодсон уу те? Аш энэ тийм мөнгнөөс илүү үнэ цэнтэй зүйл юм уу те? Би чадахгүй гэдэг. Гва гарч эндээс. Хөөш. Дуугаа идэш буйна. Чи найлын охидтой яаж харьцаа бэ? Боломжгүй зүйл гэж байхгүй шүү дээ, Буянаа. Тийм штэ. Үргэлжлэлийг Ори.